Усны ахмад инженер Шандман гэдэг хүн байна. Дунд говь өмнө говь аймгийг төлөөлж тэндээс зорж ирлээ. Ингээд өнөөдөр энэ одоо чухал хэлцүүлгийг хийж байгаа Монгол улсын ерөнхийлөгч Эзний аюулгүй байдлын зөв засгийн газар байгаль орчин аюул жуулчлалын яамны удирдлагуудаа талархал илэрхийлье. За үсгэдэг бол үнэхээр улсын хөгжлийн одоо стратеги асуудал. Тэгэхээр энэ улсын хөгжлийг бол усны луужингаар бол тодорхойлдог нь хөгжсөн орнуудын туршлага үнэхээр билээгнээ бол харуулж байгаа. Тийм учраас энийг одоо манай төрийн 3 өндөрлөг тэр дундаа үндэсний аюулгүй байдлын одоо 3 гол одоо тулгуур маань энийг ойлгож санал нэгдэж энэ усны засаглалыг бий болгоё, усны менежментийг одоо зөв голдрол оруулах гэж ингэж ярьж шийдвэр гаргахад төгсж байгаа асуудалд бол туйлын баяртай байна. 1971 онд усны аж ахуйн яам байгуулагдаад төрийн бодлого цэгцрээд ингээ 16 жил болоход бэлчээр усчлалт нь үндсэндээ одоо 67-80% 70 орчим хувь болоод услогаатай газар тайлбар усны системүүд анхны одоо том цөөрмүүд байгуулагдсан. Жишээлбэл одоо энэ говь алтай хаяад тэр цэс суманд 3 сая км устай ийм цөөрмийг байгуулсан. Би хайгуулын хийсэн хүн байна. Манай Баттархын зургийг хийсэн. Би техникийн шийдлийг гаргаж ирсэн. Одоо 36 м өндөр шорон бомб одоо ч гэсэн байж байгаа. Ийм гэх мэтээр услогаатай газар тариалан одоо 150 орчим услалтын систем 50 гаруй мянга усчлагдаад усны аж ахуй үнэхээр хүчээ авсан энэ үед мөн эдийн засгийн өсөлт бол одоо мэдтгэл дээш дотоодын нийт бүтээгдэхүүн нэмэгдсэн юм зүйл байна. Ингээд 87-8 оноос эхлээд энэ бол доош унссан. 90 оноос бүр унссан. Тэгээ өнөө хүртэл энэ асуудал үргэлжилж байгаа. Тэгэхээр улсын хөгжил уснаас хамаардаг гэдгийг бол энэ бэлэгнээ харуулж байгаа Монголын жишээ байна. За олон улсад бол мэдээж хэрэг усныхаа асуудлыг стратегийн цөм болгоод тавьсан чиглүүлэгч болсон улсууд бол өнөөдөр өндөр хөгжилтэй Япон, Солонгос гээд Хятад гээд олон орнуудыг бид нар мэднэ. Тийм учраас энэ түүхийг одоо дахиж бид нар гашуунаар давтахгүйгээр цаашаа тогтвортой явна гэдэгт бол итгэлтэй байна. За ингээд би энэ усны салбарт бол 39 жил улсад ажиллаад усны салбарт түүнээс 36 жилийн бол яг одоо энэ салбарт ажилласан ахмад хүний хувьд бол хэдэн одоо саналыг хэлье гэж бодож байна. Минутанд багтаагаад. За нэгдүгээрт нь өгөхтэй зэрэг бол усны үндэсний хороо энэ ерөнхийлөгчийн одоо дэргэд байгуулах гэдэг энэ асуудлыг түрүүчийн ерөнхийлөгч хэлбэл гарсан энэ маш зүйтэй. Энэ бол үнэхээр ерөнхийлөгчийн барьж явах ёстой асуудал. Одоо энэ асуудлыг бол яг ерөнхийлөгчийн дэргэд билээгэн одоо сосроор энэ зөвлөх байж энийг алгажуулаад үндэсний хороогоо авах хэрэгтэй. Нэг номерын асуудал. Ерөнхийлөгчийн дэргэд. Хоёрдугаарт нь усны агентлаг байгуулах асуудал яригдж байна. Манай байгаль орчин аюул жуулчлалын яам бүтэцэмийг хийгээд ингээд Цэрэнбат сайд танилцуулаа явуулж байна. Тэгэхээр энэ бол олон салбар дундыг зохицуулт хийдэг юм байгууллага. Өөрөөр хэлбэл өнөөдөр энэ илтгэл тавьсан бүх сайдууд өөрийнхөө асуудлыг ярьсан. Энийг та үед сонссон. Ерөөсөө усгаа хамаардаггүй, байгууллага ус хамаардаггүй одоо хүн гэж байхгүй. Тийм учраас энэ салбар дундын зохицуулт хийхэд Монгол улсын ерөнхий сайдын дэргэд тохируулагч ангиадлаа байгуулахын бол энэ тогтож явна. Тэгэхээр өнгөрсөн 80 жилийн хугацаанд усны аж ахуйн салбар байгуулагдсанаас хойш би статистикийн мэдээг нэгтгэж үзсэн байна. Тэгэхэд манай улсын эдийн засгийн өсөлттэй үеуд нь усны аж ахуйн яамтай юм уу эсвэл усны аж ахуйн усны аагантлагтай байсан үедээ яв цав давхцаж байгаа юм. Тэгэхээр энэ бол явж тохиолдлын хэрэг бус. За үүний учир нь бол ер нь манай орны эдийн засгийн гол хөдөлгөгч зүтгүүр хүчнүүдийн усны салбар байдгийн байна гэдгийн ийм нотлогоо юм байна. Тэгэхээр шинээр байгуулагдах гэж байгаа усны агентлагийг ерөнхий сайдын эрхлэх асуудлын хүрээнд ажиллахаар зохион байгуулах нь бол нэг оновчтой болно. Үүний учир нь юу гэхдээ зэрэг доктор Дорцүрэнгийн гаргасан судалгаагаар бол манай 11 яам 26 одоо аж ахуйн газар агентлагийн төрийн байгууллагын эрхлэх асуудлын хүрээнд усны асуудал одоо тарамдчихсан байгаа юм. Тэгэхээр энийг энэ нэгдсэн удирдлагаар хангахын тулд ерөнхий сайдын одоо төвшөнд ажилладаг ийм агентлаг, тохируулагч агентлаг одоо зохион байгуулж чадна гэж би хувьдаа бодож байна.
За хоёр дахь миний санал бол одоо удахгүй улсын их хурлаар энэ агентлаг байгуулагдахтай холбогдоод усны тухай хуулинд шинжилсэн нэмэлт өөрчлөлт орох байх гэж би ингэж бодож байна. Тэгэхээр энэ хуулинд оруулах ёстой нэг зүйл бол усны үүсгэмэл нөөц гэсэн энэ нэг томьёог шинээр оруулж ирэх шаардлагатай байна. Би Содном цэргийн заяадлал гэж хүн байгаа. Байгаль орчныг хамгаалах болон хүний эрхийг хамгаалах чиглэлээр стратегийн өгүүлэл үзүүлдэг хан эсүүд компанийн хуульч судлаач юм аа. За тэгээд энд би зарчмын хоёр асуудлыг санал болгож энэ зөвлөгөөнөөс цаашид хэрэгжүүлэх ажил дээр тусгуулах ийм зорилгоор хэлж байгаамаа. За нэгд бол Монгол улс дэлхий дээр энэ усны чиглэлээр байр суурь ямар байх юм гэдгээ том зургаар нь харж тодорхойлох. Одоо Хельсинкийн конвенцээс эхлүүлээд бас тийм байр суурь хурц орнуудтайгаа бас асуудлыг зөв төвшөнд нь гарсаалгааг нь олоод тавих юм бол маш их хамтран ажиллах өргөн боломж байгаа гэдэг дээр итгэдэг. За тэгээд Монгол улсын ерөнхийлөгч өнөөдөр Монгол улсын номер 1 асуудал болсон усны асуудлаар бид бүхнийг нэгтгэж энэ чиглэлээр хамтарч ажиллах энэ асуудлыг санаачлах манлайллыг хэрэгжүүлж байгаад одоо маш их талархалтай байна. За ингээд энэ нэгдсэн бодлого том байр сууриа дэлхий дээр бас тодорхойлж Монгол улсад усыг бохирдуулдаг биш цэвэрхэн байлгадаг хамгаалдаг энэ үзэл санаа нэг номерын асуудал гэдгийг дэлхийд дахинд болон Монгол түмний сэтгэл зүрхэнд ортол ингэж одоо хэрэгжүүлэх ажлууд эхлээсэй гэж боддог. За энэний тулд бас хэд хэдэн санаачлагыг гаргаж өгөөсэй гэж ингэж хүсэж байгаамаа. За нэгдүгürt энэ экологийн бүсийн цэвэр эрүүл бүсийн тухай асуудал байдаг. Дэлхий дээр уул уурхай болон уул уурхайгүй цэвэр экологийн бүс гэдэг асуудал хоёр тусдаа явдаг. За Америкийн нэгдсэн улсад гэхэд уул уурхайгүй бүс нь гэхэд одоо өнөөдрийн байдлаар Монгол улсын нутаг дэвсгэрийн бүтэн энэ хэмжээтэй тэнцвэрц том газар нутгийг экологийн цэвэр бүсээ, уул уурхайгүй бүсээ гэдэг ингээд зарчилсан. Энд одоо хүдээж хүн эдгээр улсын тусгай хамгаалтанд аврах газрууд гэх мэтчлэн маш чухал одоо нутаг газрууд нь хамаарат ингээд явж идэг. Монгол улсад энэ том бодлого зааглаагүйгээс энэ уул уурхай үйл ажиллагаа энэ экологийн цэвэр хүдээж хүн бүс бүгд ингэж холилдож явснаас магадгүй цаашдаа Монгол улс дэлхийн дахин руу экологийн цэвэр бүтээгдэхүүн гаргахад ийм боломжгүй болох чинь байдал үүсэх ийм байгаамаа. За хоёрдугаарт улсын тусгай хамгаалтанд авах ажлуудыг төрөвчлөх шаардлагатай байгаа. Саяхан Монгол улсын хурлаар 22 газрын улсын тусгай хамгаалтанд авсан. Энэ байгаль орчны яамны 5 жилийн хөтөлбөр байсан. Цаана нь 215 газар маш чухал экологийн ач холбогдолтой гэдэг судалгаанд бэлэн хийгдсэн газар хүлээгдэж байна. Энийг энэ хурдаар нь тооцоод үзэх юм бол бараг 50-аас 100 жил шаардлагаар байгаа. Энийг өнөөдөр экологийн онцгой ач холбогдолтой улсын тусгай хамгаалтанд авах шаардлагатай газрууд гээд зарлаад бүсчлээд ядаж уул уурхай энэ ашиг томлолын тусгай шүрэл хамруулахгүй байгаар. За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргье. За Өмнөг аймгийн Цогццын сумын иргэн цэцэн хөдөлгөөний төрийн бас байгууллагын иргэн бүгд төрчөж байна. За би хоёр асуудлыг нийтэд олох гэж ирсэн Өмнөг аймгаас. За нэгдүгээр Өмнөг аймгийн Цогццын сумаас урагш 25 км-т за мөн одоо орон нутгийн 5 толгой хувьцат компаниас урагш 3 км-т цэцэн уулын ард дээр нийтдээ 4 нүүрс угаах үйлдвэр хятадууд нийлж барьж байгаа. За энийг бол одоо зөвшөөрөл хэмээн бол Өмнөг аймгийн Цогццын сумын засаг дарга мөн одоо Өмнөг аймгийн удирдлагууд нэр бүхэн хүмүүс холбогдсон байгаа гэдгийг дуулгая. Одоо энийг бол 2 жил одоо боллоо. Энэ нүүрс угаах үйлдвэрүүдийг яах ёстой юм бэ? За нэгдүгээр, хоёрдугаард малчид бол одоо гүний ус уулж байна. Одоо гадаргын ус гэж байсан одоо гадаргын ус байхгүй болог нөгөө гол хорих цөөрөн баян бүрт маань байхгүй болсон. Одоо гүний ус байхгүй болж байна. Баярлалаа ингээд энд цугласан хилцүүлгийн хүндэт зочид төлөөлөгч та бүхэнд. За өнөөдрийн хилцүүлгээр төрийн яамдууд болон төрийн бус байгууллага эрдэмтэн судлаач мэрэгжилтэнгүүд иргэд олон нийтийн төлөөллөөр усны засаглалын тогтолцоо салбарт тулгамдж буй асуудал шийдлүүдийг гаргах гэж зорилоо. Зорилго маань үр дүнд хүрээсэй гэж бас хүсэж байна. Зөвлөгөө үр бүтээлтэй ажил хэрэгж боллоо гэж бодож байна. Хилцүүлэгт оролцогчдын гаргасан зөвлөмжөөс дараах асуудлуудыг улсын хурлын засгийн газарт даруй хэрэгжүүлэх одоо шаардлагатайг онцоллоо. Сая зөвлөмжийг уншлаа.
Тэгээд товчхондоо юу гэж хэлэх гэж байна вэ гэхээр усныхаа асуудлыг шийдэж чадахгүй бол улсынхаа ирээдүйн хөгжлийг бид шийдэж чадахгүй. Зөв. Тийм учраас өнөөдрийн бидний энэ хэлцүүлэг бол өөрөө энэ Монгол улсын ирээдүйн төлөө гэж бодож болно. Ганцхан усны тухай бид нар яриаггүй. Энэ улсын ирээдүйн хөгжил энэ ихний алхмыг энэ усныхаа асуудлыг шийдэж ийя. За усны асуудал гэдэг нь юу юм? Ундны ус, урсгал ус, гүний ус, уул уурхайн ус, бэлчээрийн ус гэд яриад байвал бид нар энэ тал дээр бол та бүхэн ярьж мэддэг мэргэжлийн хэллэгүүдийг яриад ингэх юм бол бид нар энэ стаст баяр хүргэдэг. Тэгээд энэ усныхаа асуудлын статистик тоог нэг мөр болгоод авъя. 3 сая хүний хэрэглээний ус, уул уурхай хэрэглээний ус. Дөрөв бид ингээд баахан танилцуулгууд ярьлаа тийм ээ. Цаашдаа 20 жилийн, 30 жилийн ирээдүйн бидний усны хэрэглээ, хөрш орнуудын усны хэрэглээ, дэлхийн усны хэрэглээгээд яриул бид нар энэ хэмжээнд бэлтгэгдсэн боловсон хүчингүүд, эрдэмтэн, мэрэгжилтэнгүүд байна гэдгийг өнөөдөр нотоллоо. Энэ бол бас баярлууштай хэрэгэ. Баяр хүргэе. За мөн улсын хурлын гишүүд сайд нар идэвхтэй оролцлоо. Зүгээр харамсалтай манай хөдөө аж ахуй барилгын яамны сайдууд маань бэлтгэсэн материал дурчимтал уншаад одоо болчих шиг боллоо. Зүгээр байгаль орчны яамны сайд маань бас нэлээд бэлдэж нухацтай хандсан байна. Бид нар бол сайд болсон цагаас эхэлж хамтарч ажиллаж байгаа усны асуудлыг бол нэлээд их ярьсан. За их хурлын гишүүн бидний мэддэг одоо авраг Сүхбат маань туулгын тусгай хамгаалтад авч байгалийн зохицуулалт газар болох хууль эрх зүйн үндсийг бүрдүүлж өгөөч гэсэн саналыг тавьж байна. Энэ бол бүрэн боломжтой. Яагаад гэвэл өнөөдөр улсын хурлд нийтдээ Монгол Ардын намаас 64 гишүүн байгаа учраас бүх асуудлаа дэвшүүлээд шийдвэрлээд явах боломжтой. Сүхбат авраг маань Төв аймгаас сонгогдсон. Энэ улсны асуудлыг бас нэлээд өөрөө бас судлаад гүүгээс санаа зовоод зүрх сэтгэлээрээ яваад байгаа нь ажиглагдаад байгаа юм. Тийм учраас энэ яриад байгаа асуудал нь зэгцлэгдэх болов уу гэж. Яагаад гэвэл туулгол маань Монгол орны иргэд буюу нийт Улаанбаатар хот буюу Монгол иргэдийн маань 50 орчим хувь нь оршин суудаг Улаанбаатар хотын ундны усны асуудлыг санаа зовж яриад байгаа маа. За Цэрэнбат байгаль орчны аж үйлдвэрийн сайд Цэрэнбатын санд болгож байгаа гадрын усыг төлхөө ашиглах хөх мөр төслийг яаралтай санхүүжилтийг шийдвэрлүүлэхийг бас эндээс бид нар хүсэж байна. Яагаад гэвэл засгийн газарт нь сангийн яам байгаа. За түрүүн хэллээ. Хөх мөр бол бид нар ногоон говь гэдэг төслийг одоо үргэлжлүүлж шүү. Нэрэн солигдсон болохоос биш нэг төсөл юм аа. Өнөөдөр бид нар урсаад гараа явж байгаа усаа хоримтлал үүсгээд, цөөрөн үүсгээд тэрийг говийн бүс рүүгээ татъя гэдэг сая цосор орны илтгэл дээр гарсан. Ингээд бид нар транс маршрутаа гаргацсан байж байгаа. Урьдчилсан техник эдийн засгийн үндэслүүдийг бас нэлээд ахиулаад явуулсан байгаа учраас зүгээр эндээс засгийн газрын зориг тэ шийдвэр зүрх сэтгэл хэрэгтэй байгаад байна. За доктор Басандоржийн төр засгийн удирдлагуудад хандан хэлсэн асуудлуудыг дор бүрнээ анхаарч хамтран ажиллахын зэрэгцээ шинээр байгуулах усны асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын үйл ажиллагаа нэгдсэн бодлогын хүрээнд анхаарч тусгая гэж. За энэ бол нэлээд олон хүмүүсээс энэ санал гарлаа. Одоо бодлогын асуудлаа ерөнхийлөгчдөр авъя. Агентлагийн одоо асуудлаа ерөнхий сайд дээр авъя гэдэг нь бол ингээд явах юм бол асуудлуудыг шийдэхэд их амар хэлбэр болоод явах болов гэсэн ийм одоо санаанууд байна. Цагийн сайханд бид нар чинь усны яамтай улс байсан юм байна. За мөн хөдөө аж ахуйн сайдын улаан сайдын хэлбэр дурддагдсан мал аж ахуй газар тариалан хөнгөн болон хүнсний үйлдвэрүүдийг усаар хангах, шинэ их усруудын нөөцөд тогтоох, усыг ашиглах, хэмнэлттэй инновацийн технологи нэвтрүүлэх, саарл усыг ашиглах технологи нэвтрүүлэх гэсэн саналуудыг ярьж. За энийг бол одоо баг жил болгон, яам болгон, сайд болгон ярьдаг. Судалсан одоо судлах туун одоо тэрэн дээр байгаа статистиктой хөрөнгө оруулалтын хэмжээ яригддаггүй. Тийм учраас энийг ажил болох хэрэгтэй. За дэлхийн цэцэрлэг түрээлэн Монголд төрийн бас байгууллагын эрдэнэ чулууны нэг улс нэг зорилго илтгэлд дурдсан Баян зүрх уулыг иргэдийн оролцоотойгоор ойжуулж үүгээр дамжуулан экологийн боловсрол эх орон жүслийг төлөвшүүлэх нэг зорилгын төлөө нэгдэх
бүх нийтийн үүлийг өрнүүлэх зэрэг тодорхой шийдлэхгүй саналуудыг усны бодлого хэрэгжилтийн хариуцдаг төрийн институтэд хүргүүлэх хэрэгтэй санагдлаа. Эрдэнэ чулууны хувьд олон жил явж байгаа, 9 жил явж байгаа. Одоо бас тийм тууштай юм залуу байгаа. Тэгээд энэ сая бол маш тодорхойгоор ярьлаа. Тэгээд зовлон жаргалаа ярьсан. Хөрөнгө мөнгөгүй, цалингүй хүн ямар их ажил хийж болдгийг өөрийн биеэр үлгэрлэж харуулсан Эрдэнэ чулуундаа бас баяр хүргье. Маш олон хүн хэлж санаа бодлоо илэрхийлсэн авааштай саналууд гаргалаа. За Эрдэмтэн баруун чулуунгаа усны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах, хүний гараар бий болгосон усны үүсгэн нөөцийн тухай болон холбогдох зохицуултын талаар Наранбаяр усны салбарыг улс төрөөс ангид байлгаж мэргэжлийн үнээр өдөртүүлэх, усны хүрээлэн байгуулах чухал саналыг бас хэллээ. Эдгээрийг холбогдох төрийн байгууллагууд анхааралтай аваарай гэж хүсье. За энэ дээр нэг ойлголцлын зөрүү гарсан. Тэр нь юу гэхээр усны асуудлаа улс төржүүлэхгүйгээр гэдэг нь хэрвээ агентлагаа сая өргөн барьсан гэж энэ хурлаа шийдэх юм бол тэр агентлаг дээр намын харьяалаар биш улс төрийн биш мэргэжлийн хүн тавиарыг гэсэн санаа юм аа. Түүнээс усны асуудлыг улс төржүүлэхгүй гэдэг байгаа юм биш. Яагаад гэвэл усны асуудал буюу уул уурхай лиценз дандаа улс төрийн намуудаар дамжиж явагддаг учраас энэ бас улс төрийн бас нэг сэдв муу юм аа. Зүгээр л мэргэжлийн хүнийг тавиараа гэсэн санаа юм шүү. За ус амин чухал болох талаар одоо бүгдээрээ мэднэ. Тэрийг дахин давтаад яг энэ дээр бол цэцэн үг одоо хэлэх хэрэггүй бах. Одоо ишлэл дурдаад одоо тийм эрдэмтэнд гэсэн гин ус бол тийм гингээд авах хэрэггүйгээр одоо ажил руугаа орё. Оройтлоо. За сая дээр төрийн бас байгууллагуудаас их сайхан саналууд гарч байна. Ард иргэдэд усыг хайрлах ялангуяа ирээдүйн болсон хүүхдүүдэд усны талаар ээж аваад эцэг эхчүүд үлгэр дуурайл үзүүлсэн ийм соён гэгэрүүлэх ажлуудыг хийж өгөөч гэж байна. Энэ бол одоо маш амархан ажил байгаа. Энд үндэсний олон нийтийн радио телевизийг бид нар оруулаад үнэгүй одоо хийсэн зүйлүүдийг одоо гаргаж цацах соён гэгэрүүлэх ажил эдний бас үүрэг байгаа. За энийг бас зөвлөмжөнд нэмж тусгах шаардлагатай байна. За хэлэлцүүлгээс гарсан зөвлөмжийг үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр одоо хэлэлцэнэ. Одоо саяын та бүхний яриад байгаасан саяын зөвлөмжийг үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр буюу Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын ерөнхий сайд, Монгол улсын их хурлын дарганаар хэлэлцэн хууль эрх зүйн хүрээнд засгийн газар улсын хурлд чиглэл хөрвүүлж хэрэгжилтийг ханган ажилуулах тал дээр эрчимтэй ажиллах юм байнамаа. Одоо манай энэ зөвлөгөөнөөс гарч байгаа хамгийн том шийдвэр бол энэ. Усыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөд анхаарал хандуулж байгаа ийм зөвлөгөө юм шүү. Та бүхэнд дахин баяр хүргье. За илтгэлийн зөвлөгөөний өмнө би илтгэл тавьсан хоёр улсын жишээг дурдж 5 минутын бичлэг үзүүлсэн байгаа. Яагаад энэ хоёр улсыг сонгосон бэ гэдгийг та бүхэнд би хэлсэн. Яагаад бол газар зүйн байрлал, зөвлөлт, усны асуудал, аюулгүй байдал гэсэн талаараа Монгол улстай төстэй ийм хоёрхан улсыг сонгож авсан. Ийм улсын туршлагыг яриул өчнөө 10-аар нь яригдана. Бүр ингээд ухаад судлаад үзээд байхаар бүр одоо юу гэдэг хор одоо хөтлөгч гэдэг юм уу тийм үү? Одоо шин Туркууд усны асуудлаа яаж шийдсэн юм? Гадаргын усаа яаж шийдсэн юм? Солонгосууд яаж шийдсэн? Бусад орнууд Швейцар яаж шийдсэн? Австри яаж шийдсэн? Шинэ Зеланд яаж шийдсэн гэдэг ингээд үзээд байх юм бол үнэхээр бид нар ямар их гоцрогдсон хаана яваагаа ойлгодог юм аа. Тийм учраас хоёрхан орныг үзүүлсэн дахиад хэлэхэд асуудал байна уу? Байна. Бидэнд асуудал, усны асуудал байна уу? Байна, тийм ээ. Усныхаа статистикийг мэдэхгүй байна. Тэгээд энэ асуудал байсан орнууд ингээд шийдсэн байна гэдэг тэр технологийн шийдлийг олдсон байна уу? Олдсон байна. Тэгэхээр бид нэр өнөөдөр дахиж дугуй зохиох хэрэггүй. Тэр технологийн шийдлүүдийг, тэр туслын системийг, тэр саарл усыг цэвэршүүлдэг системийг, тэр үйлдвэрийн ус, урдны ус, урсгал усыг шийддэг тэр технологийн зүгээр авчираад оруулаад ирээд биднэрт энд байгаа боловсон усныхаа дагуу ашиглая гэж байгаа юм.
өнөөдөр хэрэг байгуул танин мэдгүй юм руу явхаа болоод хөрөнгө мөнгөний шийдлүүд өгөх юм бол тэр технологиг Монголд нутагшуулж ил гэж. Ингээд шийдэж. Энэ шийдэл төрхийн тулд аюулгүй зөвлөлд анхаарал хандуулж байгаа энэ зөвлөгөө бол өөрөө чухал ач холбогдолтой гэж бодож байна. Дахин эцэст нь хэлэхэд цаг зав гарган хүрэлцэж усны асуудлуудыг шийдэхэд оролцож сэтгэлээ чөлөөж оюунаа зарцуулсан та бүхэнд дахин баярлалаа. Ус бол нам харгалзахгүйгээр асуудал үүсгдэг учраас энд бол зөвхөн сэтгэл зүрхэл хэрэгтэй байх гэж би бодож байгаа. За баярлалаа.